Сүбээдэй гэдэг би сая Albion College-ийг Math эдийн засаг гэсэн мэргэжлээр төгссөн. Тэгээд ерөнхийдөө амсаа холбогдож энд оролцуулж байгаад баярлалаа. За баярлалаа. За сайн байна уу? Батмөхийн Д.Саран гэдэг. Би бас сая өөрийнхөө сургуулийг, Wells-ийн сургуулийг 5 сард олон улсын харилцаа болон улс төрийн сайенсаар төгссөн. Одоо тэгээд Калифорнид карантиныг дуустал Монгол явах гэдэг үлээж байна. За сайн байна уу? Намайг Д.Саран Саран гэдэг. Би 17 онд Канзасийн сургуулийг эдийн засгийн мэргэжлэр төгссөн. Тэгээд төгсчөөд 1 жил Америкт ажиллаж байгаа. Тэгээд 18 онд Монголд ирээд одоогоор Монголд байгаа. Тэгээд амсаад энд дөрж оролцуулж байгаад баярлалаа. За баярлалаа. За намайг болохоор итгэлээдэг. Би энэ жилийн амсаагийн тузад IT директор хийж байгаа. Одоо MIT-ийн сайн 1-р курсыг төгссөн. За. Тэгвэл анх яагаад Америк явах гэсэн талаараа ярих уу? Яг анх яагаад Америк сургуулиуд руу аплайдсан талаараа. За надад бол ерөнхийдөө миний эргэн тойронд байгаа хүмүүсээс их нөлөөсөн. Ялангуяа нэг юм liberal arts сургууль төгсөөд ирсэн хүмүүст тийм ерөнхийдөө ямар хуу боловсрол эзэмшиж байгаа тэр ерөнхийдөө системд нэг таалагдчихсан. Би шинээр сургуулийг төгссөн. Тэгээ манай сургууль A level англи руу Англиад эсэлтийн шал гэх юм уу. Бид англи сурах маягаар бэлтжижсэн гэх юм. Гэтэ Английн систем ерөнхийдөө надад ерөнхийдөө нэг таалагдаагүй. Тэгэхээр liberal arts сургуультай янз бүрийн хичээл авч болон гэдэг ч юм уу тийм өөрөө тийм well-rounded knowledgeтэй тиймэрхүү сургууль би ерөнхийдөө сурмаараас учраас ерөнхийдөө Америк нэлээд нөлөөсөн. Тэр бол. Тийм надад ч гэсэн ерөнхийдөө Америкийн нөгөө liberal arts college гэдэг яг 10 жилээ төгсөхдөө яг юу сурмаар байгаагаа сайн яг шийдэж чадаагүй. Тэгээд Америкт болохоор 20 дугаар курсаа төгсөөд ерөнхийдөө мэргэжлээ яг finalize хийж болдог болохоор ерөнхийдөө олон төрлийн хичээлүүд авчаад тэгээд сонгох тэр боломж нь таалагдсан. Миний хувьд болохоор би high school элээд төгссөн. Тэгээд high school-д төгсчөөд би ер нь Герман явж сурахыг хүсэж байсан. Тэгсэн чинь би сургуулаа төгсчөөд их сургуультай болохоор волейбол тогломоор санагдаад. Тэгээд тэр ганц тэгээд Европод ер нь тэгэж athletic scholarship нэ тэр ер нь жоохон хэцүү байдаг. Ер нь бараг тийм програм байдаг болохоор Америкт үлдээж Америкт сургууль сурахыг шийдээд тэгээд Нью-Йоркд сургууль явсан. Америк сургуулиудад ямар scholarship авч ирсэн гэх тэр талаараа ярил. Сургуулиасаа болохоор сургуулиасаа merit based full tuition авсан. Тэгэхээр хэд зөвхөн tuition-ing cover хийдэг scholarship. Тэгээ наад ч гэсэн ерөнхийдөө сургууль руугаа ер нь college руу apply хийхдаа ер нь сургуулиасаа шууд одоо financial aid request гаргаж ирсэн. Тэгээд University of Kansas-ийн бас merit based full tuition scholarship авч ирсэн. Тэгээд би ч яг адилхан уучлаарай. Зүгээр. Тэгээд би ч яг адилхан сургууль дээр тэгээд scholarship авч ирсэн. Гэхдээ миний хувьд болохоор athletic scholarship авах гэж илүү seek болж байсан. Тэгээд NCAA D3 level болохоор athletic scholarship fully өгч болдгоо. Тийм учраас 98-аас 99 хүртэл тийм undergraduate руугаар нэг $1000 ч юм уу сарын $500 төлөх тийм юмтайгаар тэгээд юм scholarship агих гардаг. Тэнийг хацтай авч ирсэн. Сая зүгээр асуусан хариултан дээр зүгээр нэмээд хэлэхэд merit based гэж хэлж байгаа. Тэрэн дээр зүгээр дэлгэрүүлээ тайлбарлах юм бол merit based хэрэг өөрөө чинь academic ч юм уу те academic background эсвэл янз бүрийн extracurricular хийсэн зүйлүүд гэдэг ч юм уу. Тиймэрхүү зүйлүүд дээр нь base үндэслээд тэтгэлэг өгж байгааг хэлж байгаа. Тэгээд цаанаар need based гэдэг байгаа гэж тийж яг тайлбарж болох. Манай сургууль болохоор need blind гэдэг одоо баг need based ч юм уу need blind гэж явдаг хгүй. Тэгэхээр яг admit хийчих юм бол тэгээ шууд тэтгэлийн like хүссэн хэмжээг нь хүчдэг. Тэр нь more like need based. Тэгээд тэтгэлийн авахд нөгөө нэг
Yeah, sorry. Like what was your contribution? Like яг одоо нүг ханга атлеттай өөр юмар ингээд аплайд хийжсэн. Одоо чинь нөгөө нэг атлетик гэх юм бол ингээд янз бүрийн өөр юм хийж аплайд хийжсэн. What was your contribution? Би сургууль руу аплайд хийх хэрэгдөө яг хий хамгийн хэд зүгээр энгийн хийж болох зүйл нэг common app дээр цэцгэлэг хүсэж байгааг хэлж болдог. Дээрээс нь бас нэг financial aid profile бүгддэг. Гэхдээ миний хувьд болохоор манай сургууль анх admit яг тэнцвэрлэхдээ болохоор бүтэн tuition цэцгэлэг өгөөгүй. Тэгээд энэ дээр айгүй чухал зүйл нь болохоор ерөөдөө асуух нэг чухал гэдэг. Сургуулаа тэнцсийнхаа дараа хэрвээ хүссэн тэтгэлэг авч чадаагүй бол ерөөдөө та тэр тухайн сургуультаа сонирхолтой байгаагаа бүх юмаа илэрхийлээ. Тэгээд гэхдээ энэ хүссэн тэтгэлэгт чинь боломжгүй байна гэдгээ хэлээд ерөөдөө дахиж боломж байгаа гэдгийг асуудаг. Тэн дээр ерөөдөө бол тухайн сургууль чинь өөрөө чинь тэнцвэрсэн бол тэн дээр одоо negotiate хийх ерөөдөө боломж өгдөг. Ерөөдөө имэйлээр харилцаж уцаар дахиж ярилцсны дараа ерөөдөө нэлээ харилцсны дараа ерөөдөө тэтгэлэг авсан гэх юм уу. Миний авсан тэтгэлэг болохоор Institute of International Education гэх тийм боловсролын газартай University of Kansas ингээд хамтраад өгдөг тэтгэлэг байгаа. Тэгээд жилд ер нь бол 25 олон улсын оюутнууд өгдөг scholarship. Тэгээд ерөнхийдөө тэтгэлгийнхэн гол шалгуур үзүүлэлтүүд нь одоо 10 жилд яжсэн leadership skills, demonstrated leadership гэдэг яаж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө 10 жилдээ одоо янз бүрийн үйл ажиллагаа зохион байгуулсан, эсвэл сурагчдын клубууд энэ идэвхтэй байсан тэр нөлөөлсөн байх гэж бодож байна. Тэгээд бас хичээлтийн дүн, тэгээд SAT-ийн оноо энтрийг бас харгалзаад тэгээд 25 хүүхэд өгдөг тийм scholarship байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ үзүүлэлтүүдээр яаж байгаа л харж байгаа л өгсөн байх гэж бодож байна. Тийм, миний хувьд болохоор би зүгээр хамгийн их тэр scholarship юу нэг бол athletic department тэгээд юу нэг coachтэй айгуух ярилцсан. Тэр үед тэгээд сургуульд явж байгаа үед бас коучнууд нөгөөштэй recruit хийж ярьдаг. Тэгэнгүүт тасалжуулагчдтайгаа холбоо бариад би team ололцоод байна. Эсвэл тэгэж сургуулиас ямар хөө боломж байх вэ тэргээд тэгэж ярилцж байгаад ер нь хамгийн openly ярилцж байгаад тэгэж авах хоёр нэг зүг санаа юмшил нэгцэг тэр үедээ тийм. Ингээд би team-ийг гаргаж чаднаа, эсвэл гаргаж чадахгүй наа гэдэг хамгийн openly ярилцвал юм. Ирээдүйд энэ сурж байгаа apply хийж байгаа хүмүүс ч гэсэн тустай болоо өөрийнхөө боломжийг бүрэн тайлбарлаад тэгээд сургуулиас асуухад бол боломжтой юм шиг нэгтгэсэн. За тэгээд сургууль дээр ирсний дараа янз бүрийн culture shock ч юм уу culture difference experience хийжсэн үү? Тэгээд яаж тэрийг одоо overcome хийжсэн бэ? Яг асуултанд хариулахаас өмнө надад Д.Саран хэлсэн зүйлээ таалагдлаа. Энийг миний бодлоор Монголд 10 жилээр төгсөж байгаа хүмүүс бол мэдүүл аюу хэрэгтэй байх. Америк коллеж ерөнхийдөө ихэнх хүмүүс аюу их спортоор хичээлдэг юм байлээ. Тэр бол ерөнхийдөө бас нэг culture shock байсан. Хүн болгон ерөнхийдөө өглөө жимсдэг ч юм уу, зарим нэг нь сагсаа тоглодог, гүйдэг гэдэг ч юм уу. Хүн болгон нэг спортоор хичээлдэг. Тэгээд Монголоос төгсөж байгаа хүмүүс бас Д.Сарантай адилхан магадгүй спортоор хичээлээ гэж бодож байгаа бол коуч өдөртөө холбогдож, имэйлээр холбогдвол аюу хэрэгтэй байх. Тэр хэд тэр спортоор хичээлдэг айгуу тийм надад бол culture shock байсан. Өөр нэг зүйл гэх юм бол ерөөдөө Америк хүмүүс надад тийм айгуу тийм expressive санагддаг одоо санаагаа өөрийн санаагаа айгуу сайн илэрхийлдэг. Одоо ямар нэг юм таалагдвал айгуу гоё дэлгэрэнгүй хэлдэг гэдэг ч юм уу те. Айгуу хоорондоо илүү харилцдаг гэх юм уу. Бид нар ч нь болохоор ерөөдөө тэгж юм болоо тийм шууд үгээр харилцах шаараа өөр зүйлээр харилцдаг. Энэ яг хоо тийм cultural difference гэж магадгүй. Гэхдээ тэр надад айгуу тийм culture shock болж байсан. Тэгээд яг хоо тэнд одоо тухайн тэр хоёр хэлсэн зүйлдээ би одоо яаж одоо culture shockтэй дийл хийсэн байх юм бол одоо тий одоо бусдаар адилхан одоо спорт хичээлэгч гэдэг юм уу тийм хүз оролдож найзуудтайгаа нийлэх. Дээрээс нь одоо аль болох хүмүүстэй харилцсан штэ. Монголд одоо ийм үг гэдэг штэ. Усын овол югдүглээ. Ясын даа тий. Тэр айгуу надад таалагдсан. Би яг өнгөрсөн 7 хоногоос найзтайгаа ярьж байсан. Энэ бол айгуу тийм зөв үг юм байна тий. Бас одоо Америк сурж байгаа юм чинь тэр бүх юмтай суралцахыг хичээл айгуу хэрэгтэй байх. Тийм ер нь бол ялангуяа одоо хичээл энэ төр орохоор яг юу яжсан.
одоо ингээд багш нар нь илүү сурагчтайгаа идэвхтэй байх тийм хүлээлттэй ингээд багштайгаа ярилцаад хилцүүлэг одоо харилцан яриа үүсгээд тийм хичээлээ заах сонирхолтой. Тэр нь надад бол анхандаа айгу юу ондоо байсан. Монгол болохоор 10 жил төвчлэн багш нь зүгээр лекц тавиал багш нь ярьж байгаа л гараа авчдаг. Тэгээд Америкт болохоор очихоор илүү тийм сурагчаас илүү идэвх юу шаарддаг юу. Тэр нь айгу анхандаа нэг жах айгу байсан. Тэгээд багаагаар ингээд ясаар байгаад ерөнхийдөө жижиг хичээлүүдээсээ 9-10 хүүхэдтэй хичээлүүдээсээ ингээл арай ярьж эхлээл тэгээ сүүл рүүгээ том lecture hall гэсэн ярахтаа илүү тийм comfortable болж гисэн. Тэгээд бас намайг анх очоод агшруулчихсан нэг юм бол Америк оюутнууд болохоор илүү одоо мэрэгчлээ сонгохдоо илүү тийм нээлттэй ер нь янз бүрийн сонголтуудыг ингээ бодож үздэг. Монголд болохоор хөвчлэн хүмүүс ингээл ерөнхийдөө ингээл баттаа сайн бол тийм ингээл ерөнхийдөө нэг тийм тодорхой юм байдаг юм шиг заримдаа санагддаг л та. Гэхдээ яг хүн болгоны experience ондолох л та. Тэгээд ерөнхийдөө Америк оюутнууд илүү тийм одоо айгу олон сонголтуудыг ингээд нээлттэйгээр бодож үзэж байгаа сонгодог. Тэр нь айгу таалагдсан. Тэгээд тэр нас намайг ингээд өөр хичээлүүд авахд бас айгу нөлөөлж яасан. Бас тийм адилхан нээлттэй сэтгэлгээтэй байх тусалсан баг. Тийм бүр анхны асуултаас хариулна гэх юм бол cultural shock юм гараагүй. Яагаад гэхээр Монголд идэж одоо тэгээд үзэж өссөн одоо Cartoon Network нэтэр байд юм уу те. Одоо айгуу тийм simple юм ярих юм бол тийм Cartoon Network үздэг, эсвэл Sax үздэг, нэтэрэл интернет нэтэр бүх юм тийм байдаг болохоор ямар нэгэн байдлаар сургуулаараа хурж ирээд нэг тийм хүүхдүүдээс ингээд дутагдсан юм байгаагүй. Монголоос ирсэн ингээд те ингээд бүх юмдээ ингээд ярьж чаддаг, бүх юм ингээд ойлгохдаг. Хүмүүс reference хийх юм бол Friends гэдэг одоо show reference хийх юм бол тийштэй гэдэг нь ойлгож чаддаг. Тийм болохоор ер нь тэр маягийн хувьд бол яг тийм direct cultural shock бол нэг гарч ирээгүй. Гэхдээ яг түрүүн хэлжсэн шиг мэрэгчлээ сонгох, тэгээс өөрийгөө expressive байлаар өөрийгөө express хийх бол айгүй тийм тэр нь бол айгүй маш өөр санагдсан. Тэгээд ер нь ихэнх профессорууд тэг ингээд илүү заахаасаа илүү сурагчтаасаа бас сурахыг илүү ирмэлцдэг. Тэр нь надад маш их гоё санагдсан. Тэгээд өөртөө ч гэсэн ер нь ямар нэгэн байдлаар study дээр хийж идэг профессорууд нь тийм болохоор өөртөө ингээд дандаа ингээд ахин дэвшээ хүсч идэг болохоор тэгээд сурагчтайгаа ингээд дандаа brainstorm хийгээд ямар нэгэн байдлаар суралцаад ингээд тэгшээж байгаа нь илүү гайхалтай. Сургууль дээр ямар нэгэн student organization ч юм уу эсвэл зүгээр club ч юм уу эсвэл frat sorority интерт байсан бол тэр талаараа жоохон хуваалцгаа. Миний хамгийн анх орж исэн club гэвэл International Students Union гэдэг ерөнхийдөө олон улсын оюутнуудын явуулдаг тийм клуб байсан. Тэгээ манай сургуулийн нэг сонирхолтой зүйл нь болохоор зөвхөн бид нар юу дэмждэг байсан бэхээр зөвхөн олон улсын оюутнууд биш тий зүгээр ийм different culture тийм сонирхолтой хүмүүсийг оруулах тийм зорилготой. Тэрүүгээр айгүй олон бид нар ийм ивентүүдийг хийсэн. Одоо Монголд бид нар өөрсдөө хоолыг идэх ч юм уу олон улсын оюутнууд өөрсдөө хоолыг хийж хүмүүст өгдөг ч юм уу тий. Зүгээр тийм international celebration гэдэг хүмүүс cultural энэ хөгжим тоглолтоо гэдэг ч юм тийм хөө ивентүүд хийдэг. Тэр клубаар бол айгүй тийм олон зүйл тийм ивент зохион байгуулах хүмүүстэй харилцах, баг удирдах гэдэг ч юм уу тийм зүйлээр айгүй их юм сурсан. Өөр нэг айгүй сонирхолтой тийм клуб юм бол би freshman year дээр сургуулийн fraternity join хийжсэн. Тэн дээр болохоор миний бодлоор ихэнх хүмүүс айгүй тийм жоохон буруу ойлголттой байдаг юм санагдсан. Тэр ихэд fraternity орох юм бол ихэд зөвхөн юм party-дэг те янз бүрийн тийм одоо илүү тийм negative ойлголттой байдаг. Гэхдээ тэрнээс илүү надад юу нь илүү таалагдсан бэхээр илүү юм гэж Америкт байгаа одоо сургуулийн хүүхдүүд илүү тийм дотн арай өөр хэмжээний дотн байх те одоо нэг байранд амьдран бүх одоо байрныхаа бүх юмыг зохион байгуулна, цэвэрлэгээнээс эхлүүлээл үйл ажиллагаа гэдэг ч юм уу те өөрсдөө хоорондоо paintball явах, эсвэл хичээлүүдээ хамт хийх гэдэг ч юм. Нэгнийгээ ингэ сайжруулах тал дээр хамтарч буунаа. Тэр айгүй надад таалагдсан. Дээрээс нь бас те Америкийн culture-тай илүү танилцахад илүү тэр процессыг илүү хурдан болгож өгсөн гэх юм уу. Тэгээ өөр зүйлүүд гэх юм бол одоо айгүй олон ерөөдөө энэ дээр зүгээр нэмж хэлэхэд Америкийн сургуульд айгүй олон тийм маш олон төрлийн клуб байд юм билээ. Бас найзуудтай ярьж байсан. Тийм хэд тийм investment club гэхэд орж ирсэн. Тэрүүгээр одоо жишээлбэл багаараа нийлээд ийм одоо яг жинхнээр инвест хийх биш одоо тийм эхлээд fake portfolio-оор инвест хийж байгаа
дараа нь яг жинхнээр инвест хийж үздэг ч гэдэм үү. Тийм их үзүүлэлт. Яг хоо тэгээд дахиад үргэлжлүүлээ яривал айгүй олон клубуд байгаа. Гэхдээ бусад одоо нөгөө хоёрт ярих давхцаж магадгүй. Тий, ер нь бол би анх очичоод яг culture shock юунасаа ингээд тэр одоо кампусынхаа community хүмүүстэй илүү яхахын тулд яг student club орох нь бол айгүй хамгийн хурдан үр дүнтэй арга байдаг. Тэгэд миний амьдарчсэн юу би анханасаа л ерөнхийдөө очиод нэг community ингээд орцсон байсан айгүй давуу талсан. KU team scholarship hall гэдэг special housing team arrangement байдаг. Тэр нь болохоор ерөнхийдөө ингээд зарим сурагч нарыг ингээд GPA болон бусад одоо шалгуураар нь сонгоод тэгээд нэг 50 одоо эмэгтэй ч юм уу эрэгтэй хүмүүсийг сурагч нарыг ингээд нэг яг ингээд housing unit байлгадаг. Тэгээд миний байжсэн community нь болохоор яг 50 сурагчаас нь бараг 47 Америк оюутнууд тэгээд 3 л international сурагч байсан. Тэрнийх нь нэг нь би байсан. Тэгээд team community-д анханасаа байх нь ерөнхийдөө Америкийн одоо амьдралын соёл бусад юунтаа ингээд танилцахад яг хамт амьдарч байгаа болохоор айгүй тусалсан. Тэгээд анханасаа ер нь очиод хамгийн их одоо яажсэн нэг юу болох alternative breaks гэдэг одоо намрын амралт, хаврын амралт болон weekend-ээр заримдаа ингээд Америкийн өөр мужруу ч юм уу өөр эсвэл тэр хот дотроо ч юм уу ямар нэгэн тийм сайн дурын ажил хийх тийм student club байсан. Тэрэнд ороод яг өөр national park-т очиж яг намрынхаа амралтаар volunteer хийжсэн. Тэгээд тэр experience нь болохоор ерөнхийдөө сурагч нар одоо сургуулийнхаа өөр одоо сурагч нартаа илүү одоо татан танилцах. Тэгээд бас Америкийн өөр одоо national park өөр одоо кампусынхаа орчноос гадна гарахад бас айгүй тусалсан. Тэгээд ерөнхийдөө 2-3 дахь курсаас сургуулийнхаа student senate гэдэг ер нь оюутны холбоонд international student senator ажиллаж байсан. Тэгээд тэр нь болохоор бас яг одоо 1-ээс 4-р курс гэдэг ер нь grad student гэдэг ер нь олон төрлийн background тэгээд одоо олон төрлийн тийм янз бүрийн хүмүүсийн цуглуулга учраас бас өөрийнхөө одоо уулзж байгаа хүрээгээд хэлэх тэгээд янз бүрийн хүмүүстэй уулзах айгүй тийм гоё боломж олгож байсан. Миний хувьд болохоор би liberal arts school явсан. Тэр нь юугаараа ингээд жоох арай distinguished болдог вэ гэхлээр ингээд хүмүүс хоорондоо айгүй тийм family oriented айгүй нийлж чаддаг. Айгүй тийм боломж байдаг. Яг л илүү жижигхэн сургууль болохоор. Тэнгүүд тийм ч учраас маань сурвалж маш олон клубуд байдаг байсан. Жишээ нь би ингээд freshman year дээр юу ч мэдгүй 2-3 өдөр очиод ингэж байж хад club fair гэж болоод амар олон клубуд бүх юм яатсан. Тэгэл гарын үсгээ зуруулаад нэрээ бичээл тэгээд маш олон клубуд ороод ингээд айгүй олон найзуудтай болж исэн. Тэр үед ихтэй мэдээж хэрэгтэй хэрэггүй өөрөө сонирхолтой клубуудыг мэдхгүй би зөвхөн бүгдэн дээр нэрээ бичээд тэгээд орж ирсэн. Тэгээд дараа нь хамгийн ихэвчлэн миний явж исэн клуб гэвэл Model UN би 4 жил Model UN-д явсан. Жил болгоно нөгөө нэг New York болдог United Nations-ийн зохион байгуулалтын Model UN conference орж чаддаг байсан. Нэг шалтгаан нь гэвэл би яг тэр үед дандаа волейболын тэмцээнүүдэд болж татдаг. Дандаа ийж явах шаардлагатай болдог болохоор би ерөөс нэгчүүдэд тэнд явж үзэж байгаагүй. Дандаа зохион байгуулалт нэтрээд нь оролцдог байсан. Мөртлөө тэгээд бас нэг өөр маа сурвалж тийм liberal arts сургуулийн бас нэг benefit нь гэх юм бол айгүй тийм хүмүүст клубаар дамжуулж сонирхлоороо дамжуулж клуб ингээд зохион байгуулсгүй тийм хүрээтэй болохыг айгүй encourage болдог. Тийм ч учраас би багийнхантаа нийлж байгаа жишээ нь волейболын клуб, surfing club гэдэг ийм 2-3 клубуудыг өөрөө co-found хийсэн гол дээрээ тийм. Тэгээд Америк сургуулийн бас нэг даваа тал нь study abroad program байдаг штэ. Study abroad program хийжсэн бол тэр талаараа хуваалцаач. Би яг 2-р курс дахь study abroad program харж байсан. Гэхдээ ерөөдөө нэлээд план хийжсэн ч гэсэн явж чадаагүй. Гэхдээ энэ бол миний бодлоор явахад айгүй гоё opportunity байх гэж бодож байна. Тийм би болохоор очингуудаа яг 1-р курстаа нэг тийм English literature-ийн хичээл зүгээр авчихсан. Би ерөнхийдөө өөрөө уран зохиолын юунд айгуу сонирхолтой болохоор яг ингээд тэр liberal arts program ашиглаад тэгээ зүгээр юм сонирхолтой хичээл авчихсан. Тэгээд тэрний багш нь болохоор тийм одоо UK, Costa Rica руу яг study abroad program-ыг lead хийдэг тийм professor гэж таарсан.
Тэгээд багштайгаа ингээд уулзаад ерөнхийдөө айгу програмд нь одоо сонирхолтой байгаагаа илэрхийлсэн чинь apply дараа гэдэг apply-даад 1-р курсынхаа хаврын амралтаар Лондон явжсан. Тэгээд бас 3 дугаар курстай бас тэр багшийнхаа програм дахиад хамрагдаад Costa Rica руу явжсэн. Тэгээд ер нь бол хоёулаа л team travel writing зүгээр ерөнхийдөө ингээд тэр хотыг ингээд очиод үзээ. Тэгээд experience-ийнхаа талаар бичих team program байсан. Тэгээд ерөнхийдөө яг ингээд study abroad office руу очиод яах юм бол бас одоо жишээлбэл би ерөөсөө авсан тэтгэлгээ ингээд study abroad гэсэн ашиглаж болно гэдгийг мэдэхгүй байсан. Гэхдээ зүгээр study abroad office руу очиод ингээд ярилцаад үзэхэд тийм боломж байгааг мэдсэн. Тэгэхээр ерөнхийдөө очиод одоо Америкт сурч байгаа нь аль хэдийн study abroad ч гэсэн дахиад ингээд өөр боломж байвал тэрийг ашиглаад ер нь явсан айгу гоё experience байсан. Тийм болохоор яг study abroad хийж байгаа ч гэсэн дахиад study abroad хийвэл очиод Office of Study Abroad-тагаа уулзаад явуулаас айгу боломжтой санагдсан. Миний хувьд болохоор түрүү жил junior year 2 дугаар семестртаа Германы Freie Universität гэдэг сургуульд 1 семестр study abroad хийж ирсэн. Тэгээд би өөрөө олон улсын харилцаагаар сурсан болохоор заавалчгүй 1 жил 1 семестр заавалчгүй study abroad хийх mandatory байдаг. Тийм учраас би түрүү өмнө хэлжсэн шүү дээ. Тэгээд Герман явж сургууль сурахыг мөрөддөг байсан. Тэгээд тэрнийхээ бас нэг югаараа Германд сурж байсан. Тэгээд миний нөгөө нэг мэрэгчлийн geopolitical би айгуу нэг Европын юуны нэг айгуу тэгж concentrated сурсан. Тийм ангуудыг айгуу харсан. Тийм ч учраас тэрийг ингээд очиод боддоор ингээд European Union-ыг яаж болдгийг тэгээд different perspective-аас ингээд European Union-ийн perspective-аас ингээд хараад тэгээд судалсан юмнуудаа үзэх маш тийм сонирхолтой маш гоё байсан. Ер нь хэрвээ заавалчгүй ирэх юм бол хэрвээ боломжтой бол заавалчгүй явж үзээрэй. Тэгээд ихэнх study abroad програмууд сургуулиудаас хүмүүстэй ярьж байхад бол яг тэр авсан scholarship нэтэр ер нь бараг илүү мөнгө төлдөг. Би харин study abroad хийж байхдаа тэр нөгөө нэг 2% сургуулийн 2 төлдөг 2% төлөөгүй. Тэгэхээр бүр намын бүр илүү хямдхан болж цэцжсэн. Тийм учраас ер нь хэрвээ боломжтой бол заавалч study abroad хийгээрэй. Түрүүний хэлсэн шиг Америкт хийж байгаа study abroad ч гэсэн бас тэр сурсан мэдлэгээ өөр perspective-аас харж үзэхийн тулд заавалч боломжтой бол заавалч хаашаа ч хамаагүй study abroad хийгээрэй. Semester зүгээр нэлээд хэлэх юм бол зүгээр заавал study abroad ч биш гэсэн study abroad-ос гадна зүгээр Америкт өөр сургуулийн campus semester байх ч юм уу тийм их бас боломжууд идэв юм лээ. Манай нэг 2 найз нэг семестр болохоор Philadelphia ч юм уу тэнд эсвэл DC ч юм уу тийм хотуудаас тэгж семестр өнгөрөх тийм боломжууд бас байд юм лээ. Саагүй нөгөө өөр сургууль дээр хичээл авах бас боломжууд бас байдаг. Одоо манайд жишээ нь Harvard дээрээс янз бүрийн хичээлүүд ингээд аваад сонирхоод ингээд авч үзэж болдог оюутнууд нь одоо Harvard-ийн оюутнууд манай дээр ирээд манай оюутнууд Harvard дээр очиж авдаг ч юм уу бас би Boston дээр янз бүрийн сургуулиуд дээр тэгж очиж авч болт юм билээ. Yeah, that's all. Цаг гаргаж ирээд нэртэй ярилцсанд баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За Take care. Та бүхэндээ боотыг цахан дугаалж чад амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За take care. Баярлалаа. Take care.